За энэ төвшөргөө гэж юм бол Уранха үндэсний хөгжмийн залтаа магтахт төвшөргөө гэжмар оролцуулж яж магтдаг. За энэ төвшөргийг алтаа магтах хүндэлж одоо дүүсэн байдаг юм. Төв тема. За ингээд алтаа магтаад ингээсээс нэг бүрэн болж гэлээ. За би бол энэ Уранха төвчдийн тэний өөрөөр хэлэхээр 16 дахь үеийн төвлөч юм. За төвлөж хэлэх гэдэг бол нарийн дэг жаягтай. А төвлөгийг бол зааварч буй эсэхсэн үед гэлдэг. За алтан махтаа юм бол яг зөв үед юм бол төвлөж гэдэг юм учраас төвлөж хэлэх бол зааварч буй төвш өгж юм болж гэлдэг уран хүнсний өгч юм. Зэний хүндтэй эдэрхэн тул хадгу үйдэг юм учраас. За алтан махтаа гэдэг бол 13 алтаа 33 үнс 44 ханга. Одоо 5 тэнгэр. Доод 77 лус цавдгийг зүгээр хамруулсан. Ийм учраас алтан дэлхийн баялуулахын тулд хэрэгдэг. Ийм учраас юу гэх юм аа. Зөвхөн алтан махтаас нэг бүрэн бодог айлж өгье. Тэр манай Уранхайн ёсонд хоёр үндэсний биелгээ байдаг. Цацал хатрага гэж хоёр биелгээ байдаг. Цацал биелгээ гэдэг бол одоо автаа гэлхэдэн сүүний хад ээлийг өргөж цацлаа хийж сүүгээ цацаж дөрвөн зүг 8 зүгстай сүүний хад ээлийг өргөж савд эд угааны хад ээлийг өргөж байгааг харуулсан
Уран хакын биелгээ хугацаанд бол гарын алга доошо харахгүй биелдэг. Ийм номтой ёстой заншил та. Хатиргаан биелгээ гэдэг бол одоо морины хай өвдөгс магтсан одоо өрөө сайхан одоо гэдэг анивдыг харуул. Ингэж л хийсний юм төвтэй номтой та байга. Бид хоёр бол урлагийн соёлын ажилд одоо насараа шахуу хамт явуулж энэ хүнийхээ хуурийн татлаганд одоо би 30 гаруй удаа жил биелж явж байна. Ингээд сэсэр бид хоёр бол энэ жил бас одоо урлагийн их наадмын өвж бас одоо хоёлаа Улаанбаатар хотод бас очиж тоглохоор болсон. Тэгээд бид хоёрын ажил төрөл бас сайхан ганцхан нийлсэн сайн сайхан явж байгаа үс байгаа маа. Тэгээд өнөөдрийн цагаан сарыг биелгэж бид хоёр одоо ингэж уурал татж хоёлаа бийган биелж төвшөрөл татцогч одоо алтаа дэлхийг магтаж ингэж байгаа юм аа.